the heart of Central Asia, with its strong tradition, culture, and spirit of survival, is a country that has made history for several centuries. This is Mongolia. We proudly present the real-life story of the people, nature, and economics of this rapidly changing nomadic culture. To document this, the film crew traveled to the different regions of Mongolia to interview individuals and families as a testament to these changes. The aim was to underpin the country's history, geography, the diverse backgrounds of the families, and their chosen livelihoods. Socialism үйд энэ хуучин эмчилгээний арга барилууд их хориотой байсан учраас 2-3 удаа намаас арга хэмжээ авахулж ингэж одоо хоригдож байсан. Ер нь энэ хатгамуудыг гадаадынхан сонирхож байгаа нь ямар ч байсан. Энэ бол 90-аад үедээ гадаадд бүтээгдэхүүн болгож зарах нэг том боломж юм байна гэдэг би олж харсан. Би өөрөө мужаан биш л дээ, зүгээр домбор хийдэг болохоос биш, нэг мужааны сургалт төгсөв үү те. Домбор хийгээд би ингээд модны ажилд орцсон. Одоо бид нар чинь ор хоронгуй болоод ажил хайгаад энэ тэнд явж байгаа хоорондоо одоо сайхан сэтгэлтэй нэг хүн надад санал тавьсан баггүй юу? За сэтгэлгэрчээ би ингээд шил авах гэсэн юм аа. Та энэ шилийг надад авч өгөөд надаас одоо сарын 20,000-аас цалин аваач. Өө тэгээд аваа би тэгэл тгийл гэсэн бүх юм хямарсан. Банкуд хүртэл бүгд дампуур дэс ийм юм байсан. Банкна зээл яваад чинээ төлөвөөсөөр 10 сая гаргаад сүн унтчихаа бол яа. Тэгсэн банкны эдийн засагч хэлсэн надыг таныг бидэд шүүхэд үлээ. Танд ашигтай гэж. Одоо гадна инээж ирсэн боловч одоо дотроо бас одоо жоохон эмзгэлж ирсэн л да. Ягаад гэвэл би хүний шавга зээлээд ирсэн. Нэгд хүнээс мөнгө зээлчихсэн тийм ээ. Энд миний юм гэж байхгүй. Би энээс ашиг олж одоо би юма нөхөх болж идэг. For over 2 decades, the country has seen phenomenal changes and forced to start from scratch. The end of communism in the 1990s left Mongolia empty, both physically and metaphorically, forcing the country to pick up the pieces and start all over again. Банк гэдэг чинь бол итгэл юм бэ, зээл бол яах вэ, хариуцлага юм бэ. Эрүүл байдал байвал хөдөлмөр хийж бол, хөдөлмөр хийж байвал тэгээд тийм ээ сайхан амьдарч байна шүү дээ. Хүнд үнэн санаанаасаа тэр хүн нэг ирээд эргэж ирэхээр одоо тийм үйлчлэгээ үзүүлж чаддаг ах хэрэгтэй. Манай залуучууд ажлыг одоо маш их голч юм. Хүн ажлыг олох ш, ажил бол хүний голдог байхгүй юм болгон дандаа ашиг олдог юм аа. Бас алдахгүй байдаг. Тэрийг даваад гарчхаарай. Замын талаас буцвал бүр валардаг шүү л гэж хэлмээр. Нөгөө агуу юм их хол шиг ойлгодог те. Энэ агуу юм гэдэг бол энд дээл байгаа.